За студийн давтамаар л үзэгчтэй засвалгааны өмнө та бүхэн тэгээ өнөөдрийнхөө сэдвийн талаар ярилцлаа. Өнөөдрийн маань сэдв болохоор хөдөө орон нутгаар ч юм уу гадагшаа найзуудтайгаа ээлж явдахдаа гоё дурсамжаасаа хуваалцаж хөгжилтэй найзуудтайгаа өнгөрүүлсэн цаг мөч гэр бүлтэй өнгөрүүлсэн дурсамжаасаа бидэнд хуваалцаач гэдэг сэдв байсан. Та бүхэн манаас манай пэйж руу ороод лайвын доор комент хийсгээр бас бидэнтэй гоё түүхээсээ хуваалцаарай. За харин одоо өнөөдрийн маань хүндэт зочин бидэнтэй ярилцахад бэлэн болсон байна. Энэ хүү зочин маань олон улсын хэмжээний мастер снукер бильярдын Аз ТV-ийн хошоо авраг Наран Туяа юм аа. За Наран Туяага студид орж ирж бид хоёртой сайхан ярилцсан уу юм урьж байна. Сайн уу? За та нанаас суугаад. За тэгээд чивчээ зүгээд өөртөө гоё микрофоноо таруулаад гэртээ байгаа юм шиг хараа. Тэгээд гэртээ манай авраг ямар байдаг яа. За сайн байна уу? Сайн байна уу? За өглөөний мэнд өглөөгөө хэрхийг л үлж байна да. За өглөөний мэнд өглөө сайхан байна. Сайхан байна. Мэдээж нөгөө дулаарсан болохоор агаар сайхан байна. Би чөтөр жаахан бороо орсон болохоор бүр сайхан үнэртэй. Чиглэг гоё юм тий. Чиглэг гоё. За бид хоёр таныг үзэгчдтэй танилцуулсан. Гэхдээ бас та өөрийгөө үзэгчтэй гоё дэлгэрэнгүй илүү танилцуулъя тий. За намайг Баяр сайхны Наран Туяа гэдэг. Бильярд спортын олон улсын хэмжээний мастер, снукер бильярдын дэлхийн хүрэл медальтай, Азийн хошоо авраг. За тэгээ хейбол бильярдаар бол Европын нээлттэй тэмцээний мөнгө, за Африкийн нээлттэй тэмцээний мөнгө гэдэг ингээд амжилтад үргэлжлэн явж байгаа. Хейбол бильярд гэсэн үү? Хейбол. Хейбол. Хейбол маань болохоор одоо та нарын арай нэг ойлгомжтойгоор тайлбарлуулаад нөө хуучин одоо нөгөө захмах төр ингээ нэг байсан бильярд. Энгийн бильярд бол одоо Chinese pool гэж яриад. За тий. Тэрийг хятадууд хейбол гэдэг нэршил өгөөд. Тийм тэгээд хейбол гэдэг нэршилтэйгээр тоглож байгаа. За. Бид нар бол мэддэг юм байна тий. Та нар мэднэ. Тэгээд зүгээр нэршлийн л мэдэхгүй юм байна. Энд ч бас айгүй сонирхолтой байл та бас нэг анх ер нь бильярд гэдэг спорттой бас хэрхэн яаж танилцв те анхад хідэн настайгаас эхлэв гэдэм бас энэ амжилтуудыг авахд бол маш олон тоглолтуудыг арт бас бэлтгэлүүд бас байсан баг. Тий би ер нь 12 настайгаас яг бильярд спортод одоо сонирхож дурлаж тоглож эхэлсэн. Тэгээд тухайн үед бол яг нэг хүмүүс спорт гэхээс илүү одоо тоглоом л гэж боддог шүү дээ. Тэгээд яг анх хамгийн анх бильярдны тэмцээнд ороод медаль аваад тэгэл тэрэндээ урамшаал одоо ер нь л яг бильярдч болох юм байна. Ер бильярдч л болъё гэсэн зорилготойгоор одоо л ингэ тууштай явж байгаа. Тийм тэгээд одоо ингээл яалтчгүй зөв юмаа сонгосон гэж боддог. Хүний өөрт нэг мэдрэмж гэж юм байдаг шүү дээ. Тий одоо ингээл би бол одоо цэрэг цагдаагийн хүн болъё гэж боддог байсан. Тэгэл яалтчгүй ингээ нэг өөрийн мэдрэмжээ дагаад ингээ бильярдчин болсон. Тэгээд яалтчгүй бильярдчин болох ёстой хүн байсан юм шиг байгаа. Тэгэл одоо л ингээл амжилт маань үргэлжлээд явж гин. Тэгээд анхны медалиндаа урамшаал одоо бильярдчин болсон түүхтэй дээ. Анхных нь болохоор ямар талаас эхэлв? За анхных болохоор Американ пуулийн тэмцээнд Монголд оролцоод тэгээд мөнгөн медаль авчихсан. Монголчууд дундаа. Тийм монголчууд дундаа. Зөвөр одоо энгийн цуврал тэмцээн гэх юм уу те. Тэгээд тэндээс мөнгөн медаль аваад за ер нь бильярдч болох юм байна. Чадчих юм байна. Энэ бол миний зүйл юм байна гэх. Би эндээс бас сая ярианаас одоо сая хүүхдүүд те охтууд ер нь анх бол ингээ спорт гэдэг зүйл. За эхлээ волейбол ч юм уу тоглолтыг санагддаг миний хувьд. Тэгээд эхэлдэг. Тэгтэл яг яаж яваад тэр бильярд бас тэр болгон бас 12 настай бидний хувьд бол те бас таарах зүйл биш шүү дээ. Ах ихснэр яг нэг тоглолтыг юм байдаг. Тий. Одоо яг намайг жоохон байхад бол одоо бильярд чинь подволд байдаг. Тэгээд одоо манай хамаатнуудаас ахвалал манай гэрийнхэн бас жоохон эсэргүүцдэг байсан л да. Яа тэгэхээр наач юм бол спорт хөгжих болоогүй одоо бойл гэдэг ч юм уу тийм бол эсэргүүцэлтэй айгүйх тулгардаг байсан. Тэгэл яг би өөрөө яах бас хөдөлгөөнтэй тэгээ айгүй тийм иршүүд гэх юм уу айгүй хөдөлгөөнтэй хөхтэйсэн тэгэл сакс руу ч нэг яваал жуудо модо гэж яваал тэгээ боксерч явъя гэж бодоод тэгээд яг ч нөө жуудоор явах гэхээр нэг бэртэл аваад за боксер явъя гэсэн чи бас бэртэл аваад тэгээд за ер нь хамгийн бэртэлгүй спорт бильярд юм байна. Тийм шүү дээ. Тэгээ яг бильярд ч юм болж байсан. Тэгээд тухайн үед бол мэдлээ их эсэргүүцэлтэй тулгарч байсан. Тэгээд улсын аврахаас медаль аваад
улсын аврагт төрүүлвэл тэгэл манай гэрийнх заац билларч юм болов. За энэ хүн чинь чаддсан байх тийм. Тэр нь угаасаа дийлдэхгүй мэн тэгэл өөрийнхөө хүснээрээ яваа гэл. Одоо хамгийн анх орж исэн Монголд болж исэн тэмцээнүүдтэй бол одоо сонсчлаа. Одоо дэлхийн чансааны ч юм уу тий олон улсын тамирчидтай хамгийн анхны тэмцээн ямар тэмцээн байсан бэ? За хамгийн анх бол 2013 онд юунд Инчоны наадамд явж байсан. Тэгээд яг хав тухайн үед бол би бол одоо Монголдо нэг 2 3 улсын аврагт төрүүлсэн тий. Ер нь л дийлдэхгүй болсон байсан. Тэгээд анхны тэмцээндээ яваад ёстой нусаа сугарт л хожигддаг. Уг нь бол бодчихсон. Уг нь бол Монголдо амар том байгаад байна ш. Тэгээд анхны тэмцээндээ очиод бүр амар хожигдоо. Тэгээд жоохон хямраад за би ер нь болоогүй байгаа юм байна гэдэг. Тэгээд айгүй хятад руу тэмцээнд явдаг болсон. Яг тэгэхээр нөө хятадд айгүй их билет хөгжсөн. Тэгээд айгүй их тэмцээн болдог. Тэгээд тийшээ айгүй их яваад одоо нэг тэмцээний юм дархлаа гэж байгаа ш тий. Дархлаа суугаад сэтгэл зүй бас өөр болоод бэлэн болоо. Тэгээд ер нь айгүй сайжирсан гэх юм уу. Тийм биш. Анхны тэр төсөөлөл дээр бас нэг сая айгу сох хожигдлаа гэсэн шүү дээ. Тэгээ тэрэн дээр одоо яг ямар алдаанууд гарч ирж байна. Яг тэр үед ер нь өсөлтөгчнөр хэр чанга байсан. Одоо тэр өсөлтөгчдийг харахад одоогийн тэ наран тоёгууд ямар вэ? Мэдээж шал өөр л байх. Тухайн үед бол жоохон бардам л байгаа шүү дээ. Хийн ч гэсэн би бол хожиноо л гэсэн. Айгу бардам байсан. Тэгэл нусаа сугардал хожигдал яг хүн бодож эхэлж байгаа байхгүй. Би ерөөсөө ингэж одоо томрох ч юм уу, бардамнах ч юм уу арай болоогүй юм юу хаа байсан. Дэлхийд очиод ингэ ожигчлаа ш. Тэгэл тэрнээс үүш айгу дараахан болоод тэгэл айгу сайн бэлтгэл сургуультай хийгээл өөрийгөө ч айгу сайн бэлдээл тэгэл өрсөлдөгчөө ер нь ямар эдээ яа эднэр яаж бэлтжин те яаж хичээж ин тэднэрийг хар сураал тэгээд бас Монголд одоо сайн эрэгтэй тамирчтай айгу их сайн тоглодог. Тэгээд ер нь бол одоо левел манай агсан гэх юм уу. Одоо ч агсаар л яваа тий. Агсаар л явна. Одоо хамгийн анх тоглож исэн тоглолт юм уу? Эсвэл за нэг энэ тэмцээн л надад нэлээд дурсамжуулдаг байдаг. Эсвэл яг энэ тамирчны эсрэг тоглож байхад ингээд тимээс мэлэг нэг гоё дурсамжаасаа нэг гоё. Одоо хамгийн ихэнд орж ирж байгаа ч юм уу? За ер нь бол яг одоо миний хувьд болохоор хейбол тэгээд снукерын хоёулангийн тоглодог байхгүй. Хоёр төрлөөр хоёуланд нь одоо дэлхийгээс медальтай олон улсад хоёулангаар нь оролцдог. Дэлхийд хоёуланд нь чансаатай гэдэг ингээ явдیں۔ Яг энэ төрлөөр одоо ингээ хоёулангаар нь явдаг тамирч юм бол байхгүй. Ховор. Тэгээд яг снукерын гэхдээ би арай нэг снукертэй жоохон сонирхолтой гэх юм уу арай дуртай. Тэгээд снукерын тэмцээнд оролцож байхад одоо яг шинэ залуу гарч ирж байгаа хятадын тамирчин Баяулуу гэх тамирчин баг. Тэгээд Баяулуу тамирчинтай Таиландд тоглож исэн. Тэгээд бид төр яг хоцсон 17 гарч ирэх байсан байхгүй. Тэгээд 3-3 болцсон. Хамгийн сүүлийн тоглолтын дээр би амарлаг нуулт хийгээл барьсан чинь Баяулуу оноод тэрийг оруулаа хожиждаг байхгүй. Тэр тоглолт айгүй санаанаас гардггүй. Тэгээ өөрийгөө бас айгүй гоё туулсан гэж бас боддоо. Тийм. Ер нь бол өөрийгөө чамлахааргүй өөрийнхөө хүснээрээ тоглож чадсан ч гэсэн ялчгүй тийм нэг нөхцөлөнд хараад юм ажигдсан тийм. Тэгээ нөө Беларчи өөр бас нөө хүмүүс ярьдаг штеп бөмбөг бүрэнхий тийм. Яг тэр хожин энэ хожин гэж болохгүй. Тухайн үе бас момент айгүй бас нөлөөлт. Тийм. Одоо ингээд бильярдчин одоо яг бэлтгэл ер нь хэрэг хийгддэг. Одоо юу гэдэг лээ? Одоо юу гэдэг өглөөнөөс суулаад тэдэн цаг ч гэдэг юм уу те. Ер нь бэлтгэл нь яг яаж явдаг вэ? За ерөнхийдөө бол гадаадын тамирчид бол хамгийн багадаа 8 цагийн бэлтгэл хийдэг. За бидний хувьд болохоор бас л тэр 8 цагийг л хийх гэж хичээдэг. Гэхдээ яг ингээд нөө Монголд байхаар нөө завч хөлөө ингээд ажил төрөлгөөс амжидгүй. Яг тэмцээнд гадагшаа явцсан тохиолдолд бол бэлтгэлээ бол цаг тухайд нь хийн. Энэ бильярдчуур яг бэлтгэлтэй юм халаалттай байхгүй бол одоо ингээл 3-4 хоног ингээл сайхан бэлтгэлгүй явж байгаа очиод болохоор амарлаг оруулна тийм бол байхгүй байхгүй. Тэгэхээр яг л ийм халаалттай байнга л бэлтгэлтэй л байх шүү дээ.
Одоо ер нь бас анхлан суралцагч нар ч гэдэг юм уу, ер нь зүгээр бильярд сонирхдаг хүмүүс их байгаа л та тий. Тэгээд тэдгэр хүмүүст бас ер нь ингээд нэг юм барилтаас ч гэдэг юм уу, юу гэдгийг тэгээд хамгийн их гаргаад байдаг алдаа ч гэдэг юм. Ер нь нэг ямар ч хүн нэг ийм юма засчулах зүгээр эдийн гэдэг нэг зөвлөгөө бас өгөөд. За ерөнхийдөө ингэдэг байхгүй. Хүмүүс ингээд бильярданд амар дуртай байдаг байхгүй. Бильярд тогломоор байна. Бильярд ингээд сурмаар байна гэдэг. Тэгээ яг ингээд сурангуудаа шантарчдаг байхгүй. Яг тэгэхээр нөө хүмүүс бильярд тоглохдоо ингээд найзуудтай тоглодог шиг ингээд оруулаад амар гоё байна гэсэн тийм нэг юу бэд юм шиг тий. Яг бэлтгэл дээр болохоор нэг ширгээ ингээд зөхөөл идэг байхгүй. Тэр нэг ширгээ зөхөлтөнд дунд одоо юу зогсолтыг засах тий, буруу зогсож байгаа тэр байрлалыг засах, ингээд одоо тэр чанга зогсож байгааг засах гэдэг ингээд зөндөө юм байдаг байхгүй. Тэрийг ингээд баг багаар сураад ирэнгүүт хүмүүс ёо энэ чи амар хэцүү юм байна. Ингээд зогсонгууд хамгийн хөшөөд байна. Энэ чи энд өвдөө тэнд өвдөд байна гэдэг ингээд нөгөө найзуудтайгаа тоглолт шиг юм бодоод ингээд зохиолч байхгүй тий, зүгээр зохиод оруулчихл юм боддог шүү дээ. Тэгэхээр тэндээс шаал өөр юм байдаг байхгүй. Тэгээд тэрийг сураад ирэхээр хүмүүс жоохон шантраад идэв. Яг ямар төрлөөр сурах вэ гэдэг чинь бас амар чухал болчихж байгаа байхгүй. Найзгаа хожихын тулд сураад байгаа юм уу? Эсвэл яг олон улсын тамирчин болохын тулд сурах юм уу? Тэрнээс шалтгаалаад тэгэл ингээл одоо сайжрах одоо заах юмнууд өөр болоо явчихна л та. Ер нь найзгаа л хожие гэж бодож байна. Найзгаа хожие гэж бодож байгаа тэгэл нэг амар бас сураад их юм байхгүй. Ерөнхийдөө бол нэг багсаг ганц хоёр юм дөрмөдөө сураалаа. Тэр барилтаас ингээд үзэхэд одоо би ингээд тохоо ингээд чухал байгаад идэг юм байна гэж би бодсон. Би бас нөгөө бильярд нэг жоохон л оролдож үзээд байгаа юм. Тэгээ ерөөсөө чадахгүй байгаа. Тэгээ амьсгалаа төгчих ёстой ч биш гэсэн. Тэгээ ер нь тэр амьсгалаа авах гарах бас ер нь хамаатай байдгүй тэр хэдээс. Ер нь бол яг хүмүүс нөгөө буу шиг буу ингээд буудангууд амьсгаа төгчдөг гэж тэгдэг шүү дээ. Бильярданд бол тэгдэг юм. За. Хүмүүс болохоор амьсгаа төвчдөг гэж ойлгоод байдаг байхгүй. Ер нь бол үгүй. Бильярданд хамгийн чухал юм ерөөсөө энэ гарны хөдөлгөөн. Тэгээд энэ зогсолт бас айгүй чухал. Зогсолт буруу болоод гарны хөдөлгөөнтэй болох юм бол одоо ингээд угаасаа уртлын дээр шаарыг оруулахгүй тийм буруу зөхнөл гэсэн. Тэгэхээр ингээд хамгийн гол нь хөлийн зогсол тэгээд гарын энэ хөдөлгөөн ерөөсөө тохоо одоо ингээд шууд ямар ч хөдөлгөөнгүй ингээл гар ингэж хөдөлж явах хэрэгтэй. Дөнгөж манайхан чи ингэж хөдөлгдөг ч юм уу яг тийм байгаа байдаг ч юм. Тиймэрхүү юм байна. Эсвэл барьж урьжсна зохихтоо нэг ингээд хөдлөгчдөг штэ тий. Яг ингээ гол нь урагшаа түлхэлт бас айгүй чухал. Тэнгүүд манайхан чи зүгээр ингээл түлхэлцдэг ч юм тий. Шинэ хүмүүст бол алдаа их байгаа л та. Тийм л тий. Тэгээ ер нь ингээд үргэлжлүүлээд бас нөө авраг болсон үеэс нь эхлээд ярилцээ тий бас. Дэлхийн авраг боллоо тэгээд хожлоо гэл тий. Эдгээр бас моментууд ямар байв? За тий ерөнхийдөө одоо олон улсын тэмцээнд очиод хамгийн анх бол хүрэл медаль, мөнгөн медаль гэл ингээл авдаг байсан. Тэгээ яг нэг алтан медалийг авах гэхээр арай жоохон болж өгдөг. Тэгээ сая Азийн аврагт анхны Азийн аврагт төрүүлэхдээ бол хамгийн одоо өрсөлдөгчдөө нэг ч хожигдлгүйгээр бүх өрсөлдөгчөө 3-0-оор хожиж төрүүлчихсэн байхгүй. Тий хамгийн анхны Азийн авраг маань. Тий тэгээд тэгэхэд бол амар гоё урамшижсэн. Одоо ингээд бильярдын спортоор одоо ингээд олон улсад медаль авах нь гэдэггүй Азийн аврагт төрүүлнэ гэдэг бол амар хол сонсогдож байгаа ш. Тэг хүмүүс тэгэхэд бүр ингээд бүгдийн 3-0-дод ингээд ямар ч прем алдаагүй төрүүлэхт бол үнэхээр өөрөөрөө бахархажсэн. Тэгээд 25 он тэгж төрүүлээ. 26 он дахиж чичээд юу ааса Катарт усыг тэмцээн маань. Тэгээд Монгол улсаас ганцаараа очсон. Палка өрөөл ганцаараа очил. Яг бүгдийн 0-дж байгаа л хөрөл ирээл алтаа бол цомоо барил тэгэл ирсэн дээ. Бүр гоё. Яа шаавргас. Ямар гоё юм бэ те. Дахин нэг удаа баяр хүргэе. Тэгээ баяр хүргэе. Саний дээр сонсдог бол үнэхээр яг энэ нэг норм темп яг айгуу сайн бэлтгэл хангагдсан байна гэж бодлоо. Миний бодлоор бол 3-0. Тэнд байгаа хүмүүс бэлтгэл бас хийж л байгаа шүү дээ уг нь л те. Тэгээд сэтгэл зүй бас байна. Тэгээс нөгөө өөртөө итгэл зориг гэж юм байх хэрэгтэй гэж би бол боддог. Зоригтой байх хэрэгтэй. Тэгээ зориггүй бол тэгээ ямар ч спортод угс амжилт гарахгүй шүү дээ. Тийм шүү дээ. Спортынхан маань ингэж ярьдаг шүү дээ. За нэг бэлтгэл өөртөө тамирчид маань мэдэрдэг гэд. За энэ миний бэлтгэл ер нь болцсон байна да. Эсвэл яг тэмцээнд очиод хараад бусад тамирчдыгаа тоглолтыг хараа те. За ер нь би нэг илүү ч юм уу те байгаа маань нэг мэдрэмж авдаг бах те.
тий ер нь ингээ мэдрэгдсэн мэтлээ. Яа ингээл очиход яагаад ч ингээл цаанаасаа л нэг зэгцрээл цаанаасаа л ингээл одоо бидний хувьд ч одоо нэг тасгалжуулагчгүй явж байгаа ш тий. Өөрөө өөрсдөө бэлдээл өөрөө өөрсдөө зардлаар тэгэл өөрөө өөрсдөө дагаад бүх юм өөрөөс хариуцлага үүсэж байгаа болохоор тэгэл өөрийгөө л бэлдэж байгаа ш. Тэгэл яг ингээ цаанаас л нэг юм мэдрэмж төрөөл ийм за ийм юм болгохтаа багтаал тий. Өрсөлдөг чи ямар ч амар өрсөлдөг ч зүгөө энийг хожино гэсэн нэг тийм л байсан да яг тэр үед бол тий. Бас нөгөө наран туйгаас гад ер нь багш гэхээр багш гэж яг ямар одоо сая өөрөө жуулагч тий тасалжуулагч ер нь бильярд яаж авдаг вэ? Тий ер нь бол Монголд бол мэдээж тасалжуулагч багш бол байгаа. Миний хувьд бол яг өөрөө сурж одоо өөрийгөө тасалжуулж сурсан гэх юм уу тий багасаа. Тэгээд яг одоо ийм амарлаг тасгалжуулагч эднэрээр бол яваагүй. Гэхдээ мэдээж бол одоо ганц хоёр хүнээр хилүүлэх те ханараасаа юм сурах. Одоо манай эрэгтэй тамирчид аягүй мундаг штэ. Тэднээсээ юм сурах, заалах, хамт бэлтгэл хийх. Тэгэл тэр үедээ ингээл юмаа сонсоол ингээл айлуулах юм сураад авчихсан гэдэл тэгэж явсараа л юм сурсан да. Яг бол дуртай юм аа. Тийм юу нэ тэгэхээр дуртаагийнх байна яг үнэ. Яг өөрөө очоод те ингэ бэлдээд сураад өөрөө бүр ер нь тэгэл нэлээх бичлэг их үзсэн баг те баг. Ер нь нөө тухайн үед чинь одоо YouTube чинь бас сайн хөгжөөгөөсөн тий. Тэгэхээр тэр лаг гэсэн юм дээр очил агаа энийг яадэ гэж асуух юм уу те. Эсвэл ингээл лаг одоо тамирчин дээр очил эсвэл манай гайг өгсөн тасалжуулагч ус байгаа шүү дээ. Тэрнээсээ бас нэг юм сонсчихгүй л ингээл нэг ганц хоёр очил тий. Өөрөөгөөгээл. Тий өөрөөгөөгээл тэгсэн тохиолдол байгаа. За тэгвэл одоо наран цайг анх тоглож ирснээс хойш ялангуяа снукер бильярд, хайбол бильярд одоо Монголд энэ төрлөөр тамирчин болоо явахад ер нь Монголд хэр байна? За мэдээж одоо тамирчин болж явах сайхан боловч одоо Монгол улсынхаа нэрийг дэлхийд гаргаад ингээд явах чинь сайхан шүү дээ тий. Тэгэлгүй яах вэ? Тий тэгээд сайхан боловч ард нь бас хэцүү зүйл бас байна байд. Тэгээд зардал мөнгнөөс ахуулаад байна. Одоо бид нар чи өөрсдөө зардал мөнгө бол хувьсаа бүх юм өөрөө даадаг. Тэгээд ингээл нөгөө тухайн үед одоо тандгүй байсан спортыг таниулах гэж тий. Энэ бол спорт юм аа. Энэ бол ингээд тоглоом одоо биш юм аа. Энэ бол спорт шүү гэдгийг одоо таниулах гал манай Монголын өчнөө тамирчид ингээл зүтгэл одоо хамаг байдгаа зориулал зөлөөслөл явуулдаг. Тэгээ миний өвч гэсэн ялгаагүй тэгэл явж гин. Тэгээд явандаа сайхан болох уу тэгээд ямарсан тэгээд сайхан улс орныхоо нэрийг өндөрт гаргаа явж явахт болох үлгүүдэл гэж байна. Тэгэлгүй яах. Ялч бас одоо ер нь бильярдын спорт нь Монгол ер нь бас тухайн нэг хэсэг үе бодвол хамаагүй хөгжөөд хүмүүс сонирхож байгаа хүмүүс нэг болдог болсон, үзэгчтэй байдаг болсон тий. Миний бодлоор юу гэдэг Монголд подолоос гарсан хоёр спорт байдаг гэж би боддог байхгүй юу? Нэг нь бильярд, нөгөөх нь CS:GO, Dota гэдэг одоо e-спорт тий. Тэгээд яхаа ялч 2000 оны их үедээ подвол байдаг ч юм ингээ хүмүүсийн жоохон хандлага нь жоохон буруу ингээд байгаад идэг байсан. Одоо бол шал өөр болсон тий. Бас тэр бүгдийг хийгээд дэмжиж явж байгаа бас наран туяада баярлаа гэж дахин нэг одоо хэлмээр байна. Тэгээ би бас энэ чинь нэг яг орж ирэхэд нүртлээ бодож ирсэн юм аа яг team lag бас бид нар мэдгүй бас тэгээ үзэгч нар манаас мэдгүй байх гэж бодож байна. Тэгэхээр хоёулаа бас нөгөө снукер бильярд, хэбол бильярд эдгээр яг юугаараа ялгаатай байдیں۔ Тэгээ дүрм нь өөр байдаг л хальтаа мэдээж ирэхээ. Гэхдээ яг бидний ойлгож байгаа болохоор гурвалжин болгох тий. Тэгээ эсвэл бөмбөгийн тоон өөр үед яг юу болдог вэ? Снукер бильярд болохоор том ширээтэй, жижиг ширээтэй. Тэгээд одоо өнгийн ширэгнүүдийг оноогоор цуглуулж тоглолдог тийм дүрмтэй байгаа. Арай жоохон юм тоо байхгүй. Улаан өнгөтэй. Одоо улаан шар ногоон гэдэг шүү дээ. Тэнгүүд улааныг аваад том одоо өндөр оноотой өнгийн ширгээ зөхөх юм уу. Тийм дүрмээр тоглолдог. Хэйболын хувьд болох нэг алагч бол одоо та нарын мэдхээр тий. Алагч бол хамгийн сүүлд хараа хождог ч юм уу тий. Эсвэл 9 бөмбөгийн дүрмээр тоглол хамгийн сүүлд 9 орлоо хождог ч юм уу тий. Нэгээс сүртэл дараалцах. Тийм дүрмтэй л тий. Тэгээ өөр бас одоо Американ пул, каром гэдэг бас төрлүүд байгаа шүү дээ. Манай Монголд болохоор одоогондоо каром бол арай хөгжөөгүй. Каром болохоор нөгөө нэг одоо солонгосчууд их тоглодог. Нүхгүй тий. Байдлал давждаг. Тий. Тэгээ оноо түүд юм шиг үлээ тий. Тэр өстө сонирхолтой юм шүү.
Тэр бас сонирхолтой санагдаа бас тийм шүү дээ бас. Хэцүү харин. Яг л нөгөө нэг хаан зогсоож яаж юу мэддэг хүн л тоглохоор юм шүү дээ. Мэргэжлийн төвшөнд л. Одоо жишээ нь бид нар ингээд сайн тоглодог ч гэсэн карамыг тоглоход бол бид нар бас 100% яг тэр гэхгүй шүү дээ. Тэр төрлөөрөө л тийм. Тэрийг сурчвал гэхдээ ер нь нилээ бүр бараг л нилээ сайн болгох те ер нь альч төрөл дээрээ. Ер нь үгүй. Үгүй юу. Ер нь бол шал өөр. Ялч бас ширээний хэмжээ, нүхний хэмжээдсэн ба зарим өөр үт юм байл шүү дээ тий. Одоо карам бол одоо шариг оруулдгүй шүү дээ. Тэгэхээр нөгөө хей бол снукер бол шариг оруулдаг шүү дээ. Тэгэхээр тэрэндээ бас ялгаа байгаа. Тий. Гарч ирэн тий. Бас снукерийн бөмбөг одоо хей болын бөмбөгөр чи хэмжээнээс өөр үт юм байл тий. Хэмжээ нь өөр. Одоо хей болынх бол снукерыг бодвол арай жоохон том. Тий. Тэгээ одоо зохиурнууд нь ч гэсэн өөр шүү дээ. Хей бол одоо хаглааны зохиур байна. За. Тэгээд өвсрөх тийм тусгай зохиур байна. За тэгээд зогтөг гэдэг ингээ 3 төрлийн зохиур байна. Тэгэхэд снукер бол нэг зохиураар зохиж болдог. Тийм ялгаа байна. Тэгэхээр ер нь хей бол тоглож байгаа бол хагалгатай нэг зохиураар зохиод тэгээд бас зохилтынхоо шаргаа байрлал харж агаад өсрөхгүй гэдгээр бас өөр зохиур ашигладаг гэсэн. Бид нар ч ерөөс нэг зохиураар л бүгдийг ерөөсө хийх гэж үзээд байдаг шүү дээ. Тийм, мэрэгжлийн тамирчид шүү дээ. Тус-тустай. Одоос ер нь ингээд снукер бильярд за тэгээ ер нь бильярдын хувьд ер нь хэрэг одоо юу гэдгийг одоо хэрэгсэлж гэдэг юм уу те тэтгэр зүйлсүүд нь ер нь их бас өмнөх өртгийн өдөртөх өндөртэй байдгүй те. Тий, ер нь бол мэрэгжлийн тамирчдын зохиур бол мэдээж өртөг өндөртэй. Одоо жишээ нь за дан ганц снукерийн тоглогч бол снукерийн тэр зохиур нь бол амар үнэтэй байдаг ч юм уу тий. Яг тэр тусгайлан хийдэг хүнийг бол бүр үнэтэй байдаг ч юм уу тий. Ингээ явж та хамгийн доод л нэг 10 саяас хилдэг. Тэгээд тэрнээс дээшээ байж болно. Хей болын хувьд болохоор одоо хаглааны зохиур тусдаа нэг үнэтэй, өсрөгдөв зохиур тусдаа нэг үнэтэй. За тэгээд зөгтөг зохиур нь бас тусдаа үнэтэй гэдэг. Ингээд яг бас энэ гурав нийлээд бас 10 саяас дээшээ л гэдэг. Тэгээд бас запас зохиуртоос явах хэрэгтэй тэмцээн рүү. Ерөнхийдөө нэг одоо зохиур нь хушуу гэж байгаа ш наклаа тийм тэрийгээ бас солих тийм илүү запас тэгээ шохой за тэгээ залгаас за мэдээж нөгөө палка хийх цүнх гэх тусгай зориултын цүнх гэх тий ингээл хэрэг тэдгэр зүйлсээ бүгдийг аваад явахаар бас нэг цаанаас нэг гоё мэдрэмж авдаг хэвчээ тэгээ ялангуяа тэмцээлэг явж байгаа. Ер нь бол одоо ингээ олон улсын тэмцээнд ороход бид нар чинь нөгөө юу яадаг ёслолын өвс өмсдөг байхгүй юу гомд одоо юу цагаан цамц, хар цамц, сорооцгийн цамц тэнгүүдээ жилээдэг. Тэгээд ийм зангаа зүөх хөстө байдаг байхгүй цаанаас. Тэгэл тэрийг өмсөл жимбигээл тэгэл модоо өөрөөл. За ингээд алалцсан да гэж дараа явчихсан. Одоос нэг авраг болсон, хошоо авраг болсон. За тэгэхэд ер нь хүмүүс одоо мэдээж гадаадынхан байгаа шүү дээ. Гадаад одоо өрсөлдөгчнөр ер нь хартсан ер нь ямар байна. Ер нь бол өөр хартж ирсэн нь. Тийм, ер нь бол одоо ингээл Монгол тамирчид гэл тэгэхээр манай гадаад очиж жирэх штт. Нөө хүмүүс жуудаагаар л монголчууд тэгэхээр амар айдаг гэл. Бильярдаар ч гэсэн ингээл Монгол тамирчид энэ эвгүй шүү, эднэр эвгүй шүү гэл тийм ер нь тийм болцсон. Тэгэл энэ сайн тамирч ингээл бүгдийг мэддэг. Судалгаа хийдэг тийм бас. Тэгэл ер нь одоо хамт шиг болцсон дөө. Зааш. Ямар гоё сонсох юм те. Бильярдаар Монгол хүн ирлээ зүгээр айгаад эхэлдэг те. Яаж магадгүй. Наа чи яаж магадгүй те. Наа чи хийждгийг шүү те. Наа чи 3-0-ждгийг шүү те. Аваа явж магадгүй шүү. Ер нь ингээд бас өрсөлдөгчнөөс сая хэлсэнчлэн бас манай Монгол лаг гэдгийг бас мэдчихэж байгаа. Ер нь яг хаанах ер нь нэлээд чанга бай ер нь. За мэдээж хамгийн чанга нь хятадууд байна. За тэгээ англичууд байна. За тэгээл араас нь монголчууд сурах шүү. Тэгээ ер нь бол бос нь гайгүй дээ. За бос нь гайгүй. Бос нь бол яг болчихноо тий. Бос нь болчихсон ба. За нөө дэлхийн хэмжээний ранкинг үүдэн шүү дээ одоо дугаарладаг. Наран туяагийн хувьд одоо Азтай хэдэд орж байна. Монголдо дэлхийд хэдэд байна. За хейболын чансанд бол дэлхийд 5 жижигж байгаа. Снукерийн чансанд бол дэлхийд 12 жижигж байгаа. За тэгээд нөгөө миний хувьд болохоор нөгөө хейбол снукерийн хоёулын тоглолт гэсэн шүү дээ. Яг нөгөө нэгийн дагнж явах юм бол мэдээ чансаа маань өгсөн. Тэг бахан. Тий, тэгээ аль алинд нь ингээ оролцоод явдаг болохоор зарим тэмцээнийг алгах хэрэгтэй болохоор ингээ чансаа буух ч юм тийм тохиолдол бит. Оноо цуглуулж явж байгаа болохоор одоо яалтч юу. Тий. Нэрээ оноо цуглуулад ингээ тэмцээнүүд ороо явдаг гэсээс ер нь
дэлхийн хэмжээний тэмцээнүүд ер нь шагналын сан хэр өдөг вэ? За одоо хейболын хувьд болохоор нөгөө хятад аягүй их дэмждэг. Бараг нөгөө хятадын үндэсний спорт болцсон гэж хэлэхэд бол ширээний теннис бараг л амт байх юм байна. Тэгээ аягүй их дэмждэг. Тэгэхээр хейбол бол хятадаас ингээд нөгөө спонсор ихтэй. Тэгэхээр хейболын шагнал бол аягүй сайн. Снукерийн хувьд болохоор ер нь жоохон шагнал жоохон муу. Хейболтой л үзэхгүй. Тэгтээ зардал аягүй өндөр гэх юм уу? Одоо ингээд болдог улс нь жишээ нь Катарт снукерийн тэмцээн болдог. Тэгэхээр Катарын одоо өртөг өндөр шүү дээ. Буудал, онгоцны бэлээ. Тэгээ тэнгүүд нөгөө зардлаа нөхөж чаддгүй. 1000 амжилт үзүүлсэн зардлаа нөхөж чаддгүй. Тэгэхээр манай тавьрт бол их хөвчлээ. Хейболын тэмцээг л явж байгаа. Ялч бас тий амьдралын шаардлагаас болоо тий. Мөнгө бас хэрэгтэй шүү дээ. Нөгөө спонсоргүй болохоор чинь тэгээл. За тэгээ удахгүй бас манай Монголын тамирчид маань том спонсорууд аваа тий. Том байгууллагуудын логог, жерсийн дээрээ тавиад тэгээ тоглоод өөрөөсөө ямар санхунд санаа зовлтгүй яг спортоо хичээллээд улам илүү амжилт гаргаад улам бүр хейбол дээрээ дэлхийн номер 1, снукер дээрээ дэлхийн номер 1-т орохын эрэлэг тавья. За баярлалаа. Сайхан ерөөлөө шүү. Энэ бас дэлхийн аваргыг ер нь хоцсон тоглолт бас таны анхны бас нөө карьерт жаа гэдэг юм уу те ер нь ямар хөө хэр хөршлөсөн бэ те. Тий, ер нь хамгийн эхлээд нөгөө снукерийн тэмцээнд их явж исэн. Тэгээ снукерийн тэмцээнээр олон улсаас хамгийн анх медалууд авч исэн. Тэгэхэд бол одоо дөнгөж гарч ирж байгаа олон улс танигдсан. Одоо лаглаг олон улсын тамирчтай тэднийг хойжол. Тэгэхээр чи намайг анх снукерийн тэмцээнд ороход Монголич гэж бичиж чадахгүй. Магнолия гэж бичсэн. Тэгээд Монгол гэж ямар улс гэдэг чи мэдэхгүй бараг тийм байгаадсан. Тэгэл очивол нөгөө аваргуудыг хожвол танигдсан чинь бараг бүх нөгөө телевизүүд нь очил энэ юу хаанаас гараад ирээ юу сонь нөхөр гарч ирээ бүгдийг хожиж байна гэж тэгэл улсын ч мэдэхгүй байх шин. Тэгэж анх танигдал тэгэл ер нь тамирчдыг жирхүүлж гисэн дээ. Тэгэл сайн тамирч байсан ч тэрийг аваад явчихдаг тий. Хожиждаг. Тэнгүүт л нөгөөдөл ч бас жоохон ширгэн жиглээ. Одоо бол ямар ч улсын ямар ч тэмцээнд очсон дандаа хүндэлтэй. Тий. Ер нь танигдсан гэх юм уу. Бидний бас нэг ярилцах цаг дуусч байгаа юм. Тэгээ яг ингээд сүүлчийн асуулт асууч. Тэгээ тийм болохоор энэ спортоор нэг хичээл хийх хүсэж байгаа залуусд те хандаж ер нь зөвлөгөө өгөхөр болвол тэгээ одоо юу сонирхож байгаа ер нь одоо бид ялангуяа аваргыг үзээд аваргын ярилцлагыг одоо үзэж байгаа хүмүүсээс бол яг нэг юм дотроос ингээд нэг гоё могшилт авч байгаа шүү дээ. Хүүхдүүд бол бүр ялангуяа. Тэгэхээр тэдгээр хүмүүс зөвлөгөө өгвөл. Тий, одоо бильярдын спортыг залуучууд, оюутангууд, манай 10 жилийнх ингээ хүүхдүүд маань аягүй их сонирхож тоглож байна. Тэгээд тэр хүүхдүүдэд одоо хэлэхэд бол ямар ч спорт шантрах зөвхөл угаасаа байдаг. Тий, үгүй ямар ч юм дөрвөөс шантрах юм байна штэ. Тийм тэгхүнд бол заавал тууштай, хичээл зүтгэлтэй, одоо зорьсон зорилготой одоо үнэнчээр зүтгэх хэрэгтэй шүү л гэж хэлмээр шин. Бас бодож байгаа шиг шууд цогтөг зүйл биш юм билээ шүү тий. Ямар ч юм дөрвөөсөө шантрах юм гарна, санагдана тий. Тэгэхээр тэгж болохгүй шүү. Тууштай байх хэрэгтэй, гоё зөрөгтэй байх хэрэгтэй л гэж хэлмээр байна да. За баярлалаа. За тэгээд олон улсын хэмжээний мастер снукер бильярдын Аз ТV хошоо аварга наран туяатай бид ярилцлаа. Тэгээд энэ жилдээ ч гэсэн те одоо 2026 он гал сайхан морь жил гарцсан байгаа даа те. Тэгээд сайхан гал шиг дүрлэж морь шиг тавихаар гэж үзэж байна. За баярлалаа. За баярлалаа.